Залуучууд энэ орчлонгийн анхны даяарчлсан эзэнт гүрний байгуулж чадсан. Тэр нууц гүрэнэлтэ. Янз янзын арга байх ч ихэвчлэн манай корпорациудын үйл ажиллагааны чиглэл дагуу газрын тос хэмт баялагтай орны төд илрүүлэн тухайн орон дэлхийн банкнаас юм уу салбар банкнуудаас их хэмжээний зээл зохицуулж олгоно. Үнэн хэрэгтээ тэр мөнгнөөс тэд олж долоохч хүү. Дэд бүтцийг нь босгох төслийг нь хэрэгжүүлэх манай корпорац 100 тонны хит баячуудын халаансанд орно. Харин цахилгааны мөнгө төлж чадахгүй юм уу хурдны замаар тэрэг барьж явах чадлагүй хүмүүсийг яагаад дэмжихгүй? Тэд харин ч татвар гэх их хэмжээний үр ширнэ баригдана. Тэр мөчтөнд бид эргэж ирээд танаач чинь өрөөдөл чадахгүй байгаа юм штий. Аливаа дундаа яа манай банк компаниудад газрын төсөө хямдхан зарчих. Нэгдсэн улсын байгууллагын хурлаан дээр манад ашигтай саналаа өг. Хашаанд чинь зэргийн бааз байгуулахыг зөвшөөр. Ингэж яваад л бид алдсан юм шиг байгаа юм. Тэгэл дургуутлын илэрхийлсэн удирдахчдыг нь хөлсний алуурч нар устгуулна. Харин Иракт улсын явдал шиг хөлсний алуурч нь бүтлгүүтэл цэргээ оруулна. Ийм алдаа нь капитализм биш юм шиг байна. Бидний хөгжүүлж хүлдээр нь боцгсон капитализмын нэгэн хэлбэр юм уу да? Миний бодлоор бид капитализмын гаж нэнгийн хэлбэртэй тонуулын ховдөг нэг хэлбэрийг л хөгжүүлсэн бололтой юм шиг байна. Тэр нь аимшигтай тогтургүй, шудраг бус, тогтоох харахгүй ертөнц юм. Би олон алын эдгчтэй уулзаж очиж байсан. Ном сонингоос ч харж байсан. Гэхдээ хүслээрээ алын эдгч болсон ганц ч үнтэй очиж байгаагүй. Тэд чинь аргаа барьж цөхөрсөн хүмүүс байхгүй юу? Алын хэдлэг гэж чиг үгүй хэмээр байгаа бол тэрхүү хорт толдрыг үүсгэж байгаа тогтолцоогийн нураагад байгаа замыг нь хаах хэрэгтэй.